санал дүгнэлт танилцуулъя. Монгол Улсын үндсэн хуулийн 29-р зүйлийн 3 дахь хэсэг их хурлын тухай хуулийн 6-гийн 9-ийн 2 дахь заалт, мөн хуулийн 6-гийн 13 дахь заасны дагуу Монгол Улсын ерөнхий прокурор 2019 оны 1 сарын 8-ны өдрийн 1:91 тоод албан бичгээр Улсын их хурлын гишүүн Батбаяр Ундрмаагийн бүрэн эрхийг төдөлзүүлэх санал ирүүлсэнийг алжгүй байдлын дэд хороо 1 сарын 9-10-ны өдрийн хуралдаанаараа 100% урьдчилан хэлэлцсэн. Хурлын гишүүний алжгүй байдлын дэд хорооны хуралдаанаар Улсын ерөнхий прокурорын саналыг хэлэлцэхтэй холбогдуулан хуралдааныг хаалттай явуулсан. Асуудлыг хэлэлцэхүйд Улсын ерөнхий прокурорын саналтай холбогдуулан гишүүд асуулт асууж хариулт авч байр сууриа илэрхийлсэн. Дэд хорооны хуралдаанаас нэгдүгээрт Улсын ерөнхий прокурорын төдөлзүүлэх бичиг дурдсан асуудал болон гишүүдийн өгсөн тайлбараас тодруулж нэг мөр болгох асуудал цөөнгүй байна. Хоёрдугаарт Авилтаа тэмцэх газраас гишүүдийг тусвар нэг удаа гэрчээр дуудан байцаасан байх ба тэдгээрээс мөрдөн байцаах ажиллагаанд сайжруулсан гэх үндэслэл харагдахгүй байна. Гуравдугаарт уг асуудлын шалгалт дуусаагүй байх тул энэ удаад гишүүний бүрэн эрхийг төдөлзүүлэх боломжгүй байна гэсэн үндслээр Улсын их хурлын гишүүн Батбаяр Ундрмаагийн бүрэн эрхийг төдөлзүүлэх Улсын ерөнхий прокурорын саналыг хуралдаанд оролцсон гишүүд санал нэгтэйгээр дэмжээг болно.